нутгийг минь эзэлчхээд байхад эзэн хаан шиг ноёрхоод байхад эрх охидыг минь эзэмдээд байхад энэ төр өмөөрөхгүй байхад яадаг. Төрсөн нутгийг минь доромжлоод төрөөсийг минь гутаагаад тэнэмэл харийнхны аашин дэндээд байхад түр минь дүлий юм шиг сонсохгүй байхад яадаг. Тэмцэж олсон тусгаар тогтнолыг нь төв дэлхийд доромжлоод байхад тэнэг юм шиг юу ч дуугарахгүй төр минь гулчийгаад байхад яадаг. Хөрс шороог минь ухаад хамаг эрдэнэсийг минь аваад байхад харсан ч хараагүй юм шиг хойлог царайлаа түр байхад яадаг. Албан тушаал эрх мэдэл булаацалдаад авгай хүүхэн шиг хов яриад байхад чинь ардуур чинь харийнхан айрам оруулж ирчээд байхад яадаг. Төрийн хуулийг буландаа гიშгсэн тэнэмэл харийнхны чинь толгойг бид нар хагалсан юм. Тэгээд та нар яах юм бэ? Ард түмэн атга шороогоо өмөрсөн. Ардын хүүхдийг яах юм бэ? Адгийн харийнхны чинь бид нар дээрэмдсэн юм. Алаагууд нь баярлаж яваа.